За, хариултанд баярлалаа. За, бизнес эрхлэгч нар ер нь ажлаа төлөвлөхдөө 5 жилээр, 3 жилээр төлөвлөж байгаа шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед одоо болцсон энэ 2450 гэдэг ханшийг чинь хэн ч тооцоогүй. 1300, 1500, 1600 байсан л ханш шүү дээ. Тэгэхээр ингээд савлцсан ханшаа буулгаач яа л гэж байгаа шүү дээ, тийм ээ. Хэд өндөр болцсон ханшаа зах зээлийнх нь одоо тэр хуучин байсан төвшөнд нь буулгаж өгөөч гэж байгаа юм. Дүнс биш, хэд савлах нь төрд ашиггүй гэдээ яриа суух нь цохимжтой биш байхаа. Засгийн газрын болоод их хурлын хийж байгаа ажлын бүх үр дүн эндээс чинь шалтгаална шүү. Бүх хийж байгаа ажлын чинь үр дүн энэ ханшаас чинь шалтгаална. Хоосон ажил хийхгүй бол энэ ханшаа одоо хуучин ханшинд нь буулгаж өгтлээр итгүүлэн ажиллаараа. Өнөөдрийнхөө үрсэн амжилтанд бити ханчаараа гэж хэлж байгаа. Цаашаа үргэлжлүүлэн ажиллаараа. Ийм боломж нөхцөл эдийн засагт бүрдсэн байна. Заа гэлчлээ тэр их тав гүшүүн асуулт тавья. За баярлалаа. 2012 онд Төв банкны нөөц 4